бүгдээрэнд нь эзний энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд бүгдээр эзний үг рүү харцгаая. Бүгдээр эзний үг рүү харахаас өмнө залбирцгаая. Эзэн бурхан минь, танд бидэнд танд үнэхээр баярлалаа. Та бидэнд энэ цаг, газар, нөхцөлийг, боломжийг бидэнд өгж байгаа талархыг. Эзэн, бид нар хамтдаа таны үгээс таны хэлж байгаа зүйлийг амьдралдаа тусгаж хүлээж авч ойлгож авахад та энэ сууж байгаа хүн болгоны танд итгэхээр таныг ойлгож хүлээж аваад удсан удаагүй бүх хүмүүст эзэн та үгээ хэлж ойлгуулж өгөөч. Өнөөдөр бидний дунд үнэхээр таны амьсгалын ажиллаа хийж бидний зүрхсэтгэлийг зөөлөн таны хэлж байгаа зүйлийг маш зөөлнөөр дуулууртаагаар хүлээж авах сэтгэл зүрхийг та бидэнд тайлаарай гэж боё. Эзэн минь энэ цагийг танд өгье. Амен. За, би танаас өнөөдөр хэд хэдэн асуулт асууна. Хариултыг яг би номлог дундаа өгнө. Гэхдээ миний хамгийн гол зүйлс бол асуулт байна. Тэгээ би нэг гол асуулт асууна. Тэгээд үргэлжлүүлээд би урд нь дүгнэлтүүдийг өгдөг байсан бол тань би асуултуудыг тавинаа. Та юуны төлөө амьдарч байна вэ? Та юуны төлөө амьдарч байгаа вэ? За, та төсөөлөд үз. Амьдралынхаа энэ дэлхий дээрх амьдралынхаа төгсгөлийн цагт очсон байна гэж их ойрцсон байна. Та ямар ч зөв ингээд за удахгүй дуусхан дээ гэдгийг мэдсэн байна гэж бодъё. Тэр мөчлөө та амьдралаа эргээд харъя. Тэгээд эргээд харахтаа та өнгөрсөн туулсан замаа хараад баярлахаар байгаа юу? Харамсахаар байгаа юу? Эсвэл ямар гайхамшигтай амьдралыг би тулваа гэж хэлэх үү? Эсвэл амьдралынхаа төгсгөл би ингээд юуны төлөө энэ их цагийг өнгөрүүлсэн болоо гэдгийг мэдхгүйгээр нэг усанда амьдралынхаа утгыг, зорилгыг ойлгохгүйгээр тэр үед ч гэсэн би юуны төлөө амьдрах ёстой байсан болоо гэдгийг мэдхгүй асуулттай хэвээр үлдэх үү? Тэгэхээр хүн болгон мэдээж энэ асуултанд хариулахын тулд амьдрал нь, өнгөрсөн амьдрал нь үнцэнтэй, амьдрал нь үр жимстэй, амжилттай, бас утга учиртай, ач холбогдолтой, өөрт нь болон бусдад ач холбогдолтой амьдралаар амьдрсан байгаасай гэж үсэх байна. Харин хинч би амьдралаа учрын жолохгүй явсаар, зорилгооч мэдхгүй явсаар байгаа л ингээд дуусчлаа да гэж харамсах хүмүүс сөөн байх болтугай. Тэгээ бүгдээр Марк номын 8 дугаар бүлгийг аргая. Марк номын 8 дугаар бүлэг 31-38. За, энд Есүс өөрийнхөө дагалдагч нарт нэгэн чухал зүйлийг хэлсэн. Яг өнөөдрийн бидний ярьж байгаа зүйлтэй холбоотой зүйлийг 34-р ишлэлээс уншия. Тэрээр хурсан олныг шавнарийнхаа ханд дуудаж тэдэнд хандан, хэн нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө өгөөсгөн загалмаагаа үүрч намайг даг. Хэн амиа аврахыг хүснэ тэр түүнийгээ алдана. Харин хэн миний төлөө сайн мэдээний төлөө амиа алдана тэр түүнийгээ аварна. Нэгсэндээ амьдралаа амиа аварна гэсэн. Учир нь хүн бүх ертөнцийг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вэ? Амиа эргүүлэн авахын тулд оронд нь хүн юугаа өгөх вэ? Завхаа нүгэлт энэ үеийнхэн дотор хин надаас болон миний үгсээс ичин тийм нэгнээс хүний хүч эцгийнхээ цог жавхлан дотор ариун тэнгэрлэгч нарын хамт ирэх үедээ мөн ичих болно гэж хэлв. Та юуны төлөө амьдарч байна вэ? Энд Есүс өөрийнхөө дагалдчдаа хэлсэн. Хэрвээ та нар намайг дагахыг хүсэж байгаа бол өөрийгөө үгүйсгээд нэгсэндээ өөрийнхөө хувьд, өөрийнхөө хувьд үн сэнтэй ач холбогдолтой одоо өөрийнх нь тэр хувийн зүйлсийг хойш нь тавиад, харин оронд нь загалмайг аваад үрээд тэгээд намайг дагаа гэж хэлсэн. Тэгээд Есүс хэлж байгаа. Хэрвээ хүн
бүх ертөнцийг яг эсвэл энэ дэлхий дээр олж хүртэж авч эзэмшиж эзэгнэж хувийн өөрийн болгож болох бүх юмыг өөрийн болгож болох байсан ч гэсэн тэр хүн амиа алдах юм бол үнэн дээр тэр хүнд ямар ашиг байна? Тэр олон зүйлийг авлаа авлаа гэд тэр хүнд юу хажих вэ? Тэр хүн үнэхээр юу хажих вэ? Юу ямар ашиг байх вэ гэж. Саяхан би мэдэн дээр нэг юм гарчтай мэдээ харсан. Хинч худалдаж авч болох 7-5 арга гэдэг. Аль сонирх дээрсэн нэг мэдэн дээрс UV info дээрс. Тэгэнт харсан чинь гой гой аргуудын зураг. Тэгээд та хүсчэл байгаа бол энэ мөнгийг төлөөд энэ газрыг авч болно гэдэг. Харахад маш гоё арга үзэсгэлэнтэй, байшин савтай, бүх юм тогтчулчихсан. Тэгэл за энэ мөнгийг өг, тэгэл энийг аав гэ. А зарим нь болохоор үнэн байхгүй. Тэгэд үнэхээр хүн энэ дэлхий дээр авч эзэмшиж өөрийн болгож болох маш олон зүйл байгаа. Хүн энэ дэлхий дээр амьдарч байхдаа олон зүйлийн төлөө амьдардаг. За ихэнх хүн бол за би гэр бүлийнхаа төлөө амьдрдэгэ гэж хэлэх байх. Би хүүхдүүдийнхаа төлөө. Хүүхдүүдээ би хүний зэрэгтэй болгочихвол юм бол миний одоо гол амьдралын маань зорилго болно гэж боддог. Манай гэр бүл л одоо хүний зэрэгтэй явж ивэл би миний зорилго хүснэ гэж боддог. За энэ болно. Сайн мэдээж энэ байх ёстой. Бид нар мэдээж хүн ухраас үр хүүхдтэй байдаг, ихэнх хүмүүс үр хүүхдтэй байдаг. А тэгээд нэр үр хүүхдүүдээ мэдээж хэн ч гэсэн амжилттай байгаасаа гэж хүснэ. Хэн ч гэсэн өөрийгөө аваад явах амьдрах чадвартай хэмжээнд очиосоо гэж хүснэ. А гэхдээ хүн зөвхөн өөрийнхөө хүүхдийн төлөө, өөрийнхөө гэр бүлийн төлөө амьдрал тэгэл болоо гэж юу? Хүн бас эд хөрөнгө одоо өмч мөнгөний төлөө амьдарч яж болох юм. Ирэх албан тушаалын төлөө. За би улс төрт ороод нэлээ өндөр албан тушаал гараад их хурлын гишүүн болчих юм бол надад маш их одоо олон зүйл хожих, олох, үүд хаалга нэгэн гэж боддог. Тэрүүгээрээ дамжуулаад би өөртөө ийм хураан, ийм цуглуул, ийм болно гэж боддог. А зарим нь бол надад хангалттай л орлого байж ивэл болно. Би амьдралаа хэрэгцээг л хангахын төлөө амьдарч байгаа. Би нэг илүү одоо шунаж амьдраагүй гэж хэлж магадгүй. А тэгвэл та шунаж амьдраагүй байсан ч гэсэн амьдралын зорилго тэрүүгээр дуусах ёстой юу? Та зүгээр юм шударгаар амьдрэх байсан ч гэсэн таны амьдрал зөвхөн тэр л гэж юу? Есүс энэ хэлж байгаа. Хүн энэ дэлхий дээр бүх ертөнцийн дээр юмыг олж авсан ч гэсэн хэрвээ амиа алдвал гэж байна. Амиа алдвал гэж. Бид нар хамгийн үнцэнтэй зүйлээ орхигдуулаад харин 2-3, 4-4 чанарын зүйлсийг оронд нь тавиад явж байдаг. Үнэн дээр хүнд эд хөрөнгөнөөс, мөнгөнөөс албан тушаалаас юм одоо юу гэдгийг тэрнээс илүү зүйлээ бид нар ихэвчлэн дандаа марцчдаг. Тэрийгэ боддоггүй. Тэр маань юу вэ? Мөнгөнөөс, гэр бүлээс энэ дэлхий дээр олж авч эзэмшиж эзэгнэж өмчилж болох бүх зүйлээс илүү үнэтэй, илүү нандин, илүү үн сэнтэй нь юу вэ? Үнэхээр хүний амь ба. Хүний амь амин сүнс. Тийм учраас энэ Есүс хэлж байгаа. Хүн энэ дэлхий дээр бүх авч болох юм авсан ч гэсэн тэр хүн өөрийнхөө амин сүнсээ амиа авч чадахгүйгээр амиа аварч чадахгүйгээр энэ дэлхийг дуусгах юм бол тэр хүн тэр их олон зүйлийг авлаа авлаа гэд үнэхээр тэр хүнд ямар ашиг байх вэ? Байхгүй гэж хэлж байгаа. Тийм учраас тэгвэл асууя. Дараагийн асуулт. Таны амин сүнс ямар үнэтэй вэ? Таны амин сүнс ямар үнэтэй вэ? Ямар үнцэнтэй вэ? Хэр их үнцэнтэй вэ? Хідээр үнэлж болох бай. Арлыг бид хэдэн сая доллараар, за хэдэн бараг
хичнээнээр ч үнэлсэн бай. Тэгвэл таны амин сүнсийг хідээр үнэлж болохгүй. Хүн өөрийнхөө амин сүнсэнд мөнгөн дүн оноож болох болов. За та бодоор миний амин сүнс ямар үнэлсэнтэй вэ? Учин долгоор ишлэлээр ингэж хэлсэн байна. Амиа эргүүлэн авахын тулд оронд нь хүн юугаа өгөх юм бэ? Хүний амийг солиод авчих юм байна уу? Би энийг өгчээ. Тэгвэл хүний амийг надад өгөөч. Эсвэл өөрийнхөө амийг би энүүгээр орлуулчих. Тэгвэл надад би үнэхээр тэнцүү үн цэнийг өгье. Төлөөсөө төлөе, мөнгөний төлөе гэж хэлж чадах зүйл байна уу? Тийм учраас Есүс энэ хэлсэн байна. Хин амиа аврахыг хүснэ. Нэгсэндээ тэр үнцэнтэй амиа хин аврахыг хүсэж байна. Тэр хүн тэгвэл үнийг хийгэрэй гэж Есүс хэлсэн. Юу хийгэрэй гэж хэлсэн бэ? Миний төлөө, сайн мэдээний төлөө амиа алдах юм бол харин та амиа аварна гэж. Энэ логик бол энэ дэлхийн логик биш. Энэ дэлхийн логик юу гэдэг вэ гэвэл та амиа аврыг гэвэл өөрөө л яв. Та өөрөө өөрийгөө л аварна. Өөрөө өөрийгөө л та өргөн гэж хэлдэг. Харин энд Есүс юу хэлсэн бэ гэвэл чи үнэхээр өөрийнхөө амийг аврахыг хүсэж байгаа бол өөрийнхөө тэр үнцэнтэй амийг аврахыг хүсэж байгаа бол юу гэж байна? Биний төлөө, сайн мэдээний төлөө амиа алд гэж хэлж байна. Их сонин. Мэдээж энийг Есүс хинт хандаж хэлсэн бэ гэвэл Есүс өөрийг нь дагж байгаа дагалдч нартай хэлсэн байна. А тэрнээс өөрийг нь огт таньдаггүй, Есүсийг дагдаггүй, тийм одоо Есүсийн төлөө гэсэн зөрчилдөлтэй биш хүмүүс хэлээгүй. Харин өөрийг нь дагаад явж байгаа дагалдч нартай хэлсэн байна. Тэгвэл өнөөдөр хэрвээ та бас Есүсийг өөрийнхөө эзэн гэж Есүсийг дагж байгаа бол Есүс тань бас үнийг хэлж байна. Хэрвээ чи амиа аврахыг хүсэж байгаа бол миний төлөө, сайн мэдээний төлөө амиа өрөг, амиа алд, тэгвэл чи аврах болно. Төрөмби асуусан. Таны амин сүнс ямар үнэтэй вэ гэсэн. Таны амин сүнс ямар үнэтэй? Тэгвэл таны амийг ямар үнэтэй вэ гэдгийг харуулсан зүйлийг бид нар Библиэс харж байна. Тэр юу вэ гэвэл Есүсийн ам. Таны амийн үнэ нь бол Есүс Христийн ам. Таны амин сүнс Есүсийн амийн үнцэнтэй дэлсэн. Таныг аврахын тулд, намайг аврахын тулд, биднийг аврахын тулд, тэр амийг маань аврахын тулд Есүс тэр төлөөсөө үнийг нь төлсөн. Тэр нь юу вэ гэвэл мөнгө байгаагүй, ажил үйлс байгаагүй, харин Есүсийн ам биш. Тэгэхээр таны миний амин сүнсний үн цэн нь юу вэ гэвэл юу вэ? Есүсийн ам. Есүс таны амийн үнсийг тэгж үнэлсэн. Таны ам тийм үнсэнтэй гэдгийг харуулсан тул Есүс өөрийнхөө амийг таны амийн төлөө өгсөн. Таныг амтай болгохын тулд Есүс амиа өгсөн. Та биднийг аврахын тулд Есүс тэр авралын үнсийг, авралын ажлыг нэгсэндо амийг амиа өөрийнхөө амийг өгсөн. Тэгвэл дараагийн зүйл, дараагийн асуулт нь юу вэ гэвэл Есүс таны ам Есүсийн амтай тэнцэх юм бол Есүс нэгсэнд таны амийг аврахын тулд Есүс өөрийнхөө амийг өгсөн юм бол таны хийж байгаа зүйл, таны амьдралын зорилго Есүсийн амийн үнсэнтэй байж байгаа юу? Дахиад яасай. Таны хийж байгаа зүйл
таны харж байгаа хараа зориг амьдралын утга учир та амьдралынхаа юуны төлөө гэж явж байна. Тэр бүхэн чинь тэгвэл Есүсийн амийн үн цэнийг харуулж байгаа юм. Хэрвээ жишээлбэл би мөнгөний төлөө явж байгаа бол Есүс миний амийг авахын тулд амиа өгчөөд хахад би буцаагаад Есүсийн амийн үнс нь бол мөнгө гэж хэлж байгаатай адилхан болчихж байгаа. Хэрвээ би зөвхөн өөрийнхөө төлөө амьдарч байгаа бол Есүсийн миний намайг аврахын тулд хийсэн амийг нь өргөсөн тэр амийг нь зөв би өөрийнхөө хувийн зорилгоор тодорхойлж байгаа. Гэтэл энэ нь дэндүү ядмаг, дэндүү өрөвдөлтэй, дэндүү балчир, дэндүү жаах. Тийм учраас бүгдээр асууя. Миний амьдралын зорилго, миний амьдралын хараа Христийн амийн үн цэнтэй байж чадж гэнэ үү? Нэгэсэндээ Христ намайг аврахын тулд амиа өргөсөн тэр зүйлтийг үнэхээр тэр зорилгын дагуу байж чадж гэнэ үү? Бүгдээрээ Лук номын 16 дугаар эшлэлийг харъя. Лук 16. Үнэхээр таны миний амьдралын зорилгын үн цэнийг утга учир маань зорилго хараа маань тэгвэл Есүсийн амийн үн цэнтэй байж чадахын тулд миний амьдралын зорилго ямар байх ёстой вэ? Ямар байж ич тэр Есүсийн тийм үнтэй амиа өгсөн үн цэнийг харуулж тэр үн цэнийн дагуу байж чадах вэ? Лукийн 16 дээр нэгэн зүйрлэлийг Есүсийн хэлсэн байна. 6 зүйрлэл байна. 19 дэх эшлэл дээр 19-с эхэлсэн. Нэгэн баян хүн байжээ. Тэр нийл өнгийн нарийн нэгсэн майлангуу хувцас өмсөж өдөр бүр найрлан цэмдэг байваа. Харин ял шархан баригдсан Лазар гэх нэгэн ядуу ир хаалгыг нь сахин хөвдөж мөнөх баяны ширээнээс унсан өвдөл цөвдлийг нь идэлсэн хэмээн хүсдэг байжээ. Хажуугаар ноход ирж шархыг нь долоодог байв. Ядуу ир үгсэнд тэнгэр элчнүүд түүнийг авч Авраамийн өөр дээр тавьжээ. Баян хүн нь ч үгсэнд үхээд үхэхэд түүнийг оршуулв. Тэгээд тэр үхэгсдийн оронд тарчлан байхдаа хараагаа дээшлүүлж тэртээд байгаа Авраамийг болон түүний өвдөх Лазарыг харав. Тэгээд тэр Авраам эцгээ намайг өршөөгөөч. Лазарыг нааш нь явуулаач. Тэр хурууныхаа үзүүрийг усан дүрээд хөлийг минь сэрүүцүүлэг. Учир нь би энэ галд ам тэмцэн зовж байна гэж хашгирхад Авраам хүмүн чи амьдралынхаа туршид сайн сайхан зүйлээ хүлээн авахд Лазарч тэрчлэн муу авсныг муугаа авсныг чи санаач. Харин одоо тэр энд тайлхарч чи тэнд зовж байна. Энэ бүхнээс гадна эндээс нанч нь очих наанаас чинь энд ирэхийг хүсэгчдийн хинэнч ирж очиж үл чадах тийм гүн ангал чи бидний донд тогтжээ гэхэд тэр эцгээ тэгвэл түүнийг миний эцгийн гэрд илгээхийг би танаас гуй. Би таван дүүтэй энэхүү тарчлын газар тэднийг ирүүлэхгүй тулд Лазар тэдэнд сануулга гэж хэлжээ. Харин Авраам тэдэнд Мөшө болон ишүүлүүлэгчд байгаа дүүнэр чинь тэднийг сонсог гэхэд тэр үгүй Авраам эцэг минь үхэгсээс хэн нэгэн тэдэн рүү явбал тэд гэмшиг болно гэв. Харин тэр хүнд хэрэв тэд Мөшө болон ишүүлүүлэгчдийг сонсдоггүй юм бол үхэгсээс хэн нэгэн амьсан ч тэд үнэмшихгүй биз дээ гэж гэв. За энд Есүс сургаал зүйлээр юу хэлж гисэн бэ? Нэгэн баян хүний тухай гарч байгаа. Тэгээд бас нэг ядуу хүний тухай гарч байгаа. За баян хүн болохоор амьдралынхаа туршид найрлан цингэж баярлаж одоо ямар л одоо цингэж найрлаж болдгийг тэрүүгээрээ л амьдэрсэн. Харин ядуу хүн нь үнэхээр тэр ядуу хүний хөөрхий хаягдлаас нь хүртэж долоочхойсон гэд амьдсаар байгаа амьдралаа дуусгасан гэж. Мэдээж энэ бол зүйрлэл байна. Харин тэгээд Есүс хэлэхдээ энэ хоёр амьдралынхаа дуусныхаа дараа маш
мөнхийн үннийг хэлсэн баа. За чи амьдралдаа авах ёстой юм авсан. Харин энэ ядуу хүн бол амьдралынхаа төгсгөлд тэр Авраамийн өвөрт буюу сүнс нь аврагдаад эзэн дээр очсон байж байна. Энэ зүйлээс нэг зүйлийг бид нар харж байна. Энэ дэлхийгээс явхдаа бид нар юуг авч явах вэ? Юуг авч амж болохгүй вэ? Юуг авч амж чадах вэ гэдгийг хэлж байгаа. Энэ дэлхийгээс явхдаа бид нар юуг авч явах вэ? За бид нэж хүн болгом гэж байна. Бид нар энэ дэлхийд нүцгэн ирдэг, тэгээ нүцгэн буцнаа гэдэг. Энэ бол яг л үнэн. Энэ дэлхийд бид нар юу ч хураасан бай, юу ч цуглуулсан бай, юу ч өөр юм болгосон бай, тэрийгээ бид нар бүгдэл орхиод явдаг. Бүгдэл орхиод энэ дэлхийгээс дуусгадаг. Харин тэгвэл энэ дэлхийгээс авч явж болох юм байгаа юу? Амиа авч явж болно. За тэгвэл амиа авах, амиа аврах зүйлийг Есүс таны төлөө хийсэн ба. Өөрийнхөө амийг таны амийн төлөө өгөөд таныг аврагдах боломжийг Есүс гаргаж өгсөн ба. Тийм учраас өнөөдөр бид нар энэ цуглараад Есүсийг дагаад амьдарч байгаа. Есүс надад аврагдах боломжийг, тэр аврагдах төлөөсийг төлсөн учраас би Есүст итгээд үнэхээр тэр аварлаар нь авралын хүч нэгүүлсээр нь өнөөдөр амьдарч байна. За тэгвэл өөрийнхөө амийг авч явахаас гадуур энэ дэлхийгээс аваад явах зүйл бий юу? Амен. Бусдын амийг та авч явах боломжтой. За мэдээж яг цуг аваад явна гэсэн утгаар ерөөсөө яриаггүй заа юу. Үхэхээрээ цуг үхэх тухай ерөөсөө яриаггүй. Харин энэ юу ярьж байна гэвэл нөгөө бусад хүмүүс энэ дэлхийн амьдралаа дуусгахад таны газар очисон газар очихыг хэлээд байгаа маань. Тэр нь Бурхны оршуул буюу Тэнгэрийн улсад Диважин тантай адил Есүсээр дамжин очих боломжийн тухай ярьж байгаа. Тэрнээс биш хүн аваад явах тухай яриаггүй. Тэгвэл үнэхээр та бидний амьдралыг юу утга учиртай болох вэ? Энэ дэлхийгээс нэгэнтэл аваад явахгүй юм бол тэр бүхний төлөө бүхний зориулаад амьдрах нь амьдралын утга учир мөн үү? Мэдээж бид нар амьдралын хэрэгцээ байгаа. Бид нар юу ч хэрэггүйгээд нүцгэнгүйгээд байхгүй. Юу ч хэрэггүйгээд хоол идэхгүй яваад байхгүй. Юу ч хэрэггүйгээд бүх юмыг одоо хайхамжгүй хариуцлагагүй байхгүй. Мэдээж бид нар тодорхой хэмжээний орлоготой, ажилтай хэрэгцээгээ хангахын төлөө ажиллана, амьдрна. Харин энэ бүхнээр амьдралын зорилго дуусгах ёстой юу? Энэ бүхнээр миний амьдралын хүрээ тодорхойлогдох ёстой юу? Үгүй ээ. Харин тэгвэл энэ дэлхийгээс та авч явж болох зүйлийн төлөө амьдралаа зориулах юм бол таны амьдрал жинхэнэ мөнхийн үнцэнтэй болж байна. Энэ дэлхийгээс авч явж болох зүйл нь юу гэсэн бэ? Өөрийн амь бас бусдын амь. Тэгвэл та бусад хүмүүс Есүсээр дамжин аврагдах боломжийн төлөө, тэр аврагдах мөдийг хүргэхийн төлөө, тэр хүмүүс зүрсгэлдээ тэр мөдийг хүргэхийн төлөө авч хүлээж авахын төлөө амьдралаа зориулах нь бол таны амьдрал өнөөдөр жинхэнэ мөнхийн үнсэнтэй, мөнхийн Есүсийн амийн үнсэнийг тэнд гаргаж яана гэсэн. Тэгвэл бид нар мэдээж бүгдээрээ ажласаа гараад бүгдээрээ ингэж ирсэн сайн мэдээ тараагаад явахгүй. Гэхдээ харин та ямар ч ажил хийдэг бай, ямар ч бизнес эрхэлдэг бай, та дээд доод ямар ч албан тушаал бай хамаагүй. Таны хийж байгаа ажлаар дамжуулаад, таны байж байгаа байдлаар дамжуулаад та бусад хүмүүст амиа аврах боломжийг өгж байгаа бол та жинхэнэ үн сэнтэй амьдралын зорилгын талаа таньдэрч байна гэсэн. Таны амьдрал тэр үед жинхэнэ утга учиртай болж байна. Мөнхийн үнсэнтэй, Есүсийн амийн үнсэнийг тэнд та гаргаж байна гэсэн. Харин би зөвхөн өөрийнхөө төлөө амьдарсан л, өөрийнхөө хэрэгцээг хангахын төлөө амьдрах юм бол яг нь зүгээр. Гэхдээ дэндүү жижигхэн. Дэндүү ядмаг.
харин бусад хүмүүсийг та Тэнгэрийн улсад очих боломжийг олохын төлөө өөрийнхөө амьдралыг зориулах юм бол нэгсэндээ Есүсийн тэр өгсөн амийн үнцнийг гаргахын төлөө амьдрах юм бол та бидний амьдрал жинхэнэ утга учиртай бас мөнхийн үнцэнтэй болно. Тийм учраас би таныг уриалж байна. Та юу хийж байна? Та юуны төлөө амьдарч байна гэдгээ утга учиртай болгоорой. Та өнөөдөр ямар ч бизнес эрхэлдэг байж болно. Гэхдээ тэрүүгээр битгий амьдралынхаа утга учирыг хязгаарлаарай. Тэрний чинь цаана илүү юм байна. Тэр нь юу вэ гэвэл бусдын амь буюу аврагдаагүй байгаа хүмүүс аврагдахын төлөө. Есүсийн нэрийг сонсоогүй байгаа хүмүүс Есүсийн нэрийг сонсож, Есүсийн тэр авралыг сонсож аврагдах боломж юм төлөө. Саяны үнсэнд Лук номын 16-гийн эхний хэсэгт нэгэн сургаал зүйлэл байгаа. Тэрийг зөмөр уншаа. За энэ нэгэн баян хүн бас Нервийн тухай байгаа. Энэ Нерв нь их ухаалаг зүйлийг хийсэн баг. Тэр ухаалаг зүйлийг зөмөрөөр харъя. Нэгэн баян хүн Нервтай байжээ. Өнөөх Нерв нь түүний эд хөрөнгийн өрн тарын хийж байгааг эзэн нь сонсов. Тэгээд түүнийг дуудаж, чиний талаар би юу сонссоо байна да? Ажил үргийнхээ дансыг нааш үг. Чи цаашдаа Нерв байж чадахгүй нэ гэжээ. Тэгтэл тэр Нерв өөртөө эзэн маань Нервийн ажлаа надаас авч байгаа тул би яах вэ? Би чинь газар ухах хүч тэнхээгүй, гуйлга ухаасаа ичиж байна. Юу хийхээ мэдэхгүй. За би юу хийхээ мэдлээ. Нервийн ажлаасаа халагдвал тэд намайг гэртээ хүлэн авах болно химээгээд эзэн нь өртөө хүн бүрийг дуудаж эхний хүнээс чи эзэн минь хэр өртөө вэ гэсэн тэр 100 хэмжүүр тосны өртөө гэхэд мөнөөх зарцсан. За дансаа ав. Даруй суугаад 50 гэж бич. Тэгээд нөгөөд нь чи хэдийн өртөө вэ гэв. Тэр 100 хэмжүүр буудаан өртөө гэхэд нь дансаа ав. 80 гэж бич гэлээ. Шудраг бус нервийн, нервийнхаа ухаалаг үйлсийнхэн төлөө эзэн нь түүнийг магтан цаашаажээ. Энэ үеийн хүүхэд өөрсдийн цаг үеийн хэрэгт гэрлийн хүүхдээс илүү ухаалаг гэжээ. Би танарт хэлье. Шудраг бусын эд баялгаар өөрсөдөө ан нөхөдтэй бол. Ингэснээр эд хөрөнгөч нь өгөх цагт тэдгээр нь таныг мөнх нутагт хүлээн авах юм аа. За энэ нэгэн нерв яасан бэ гэхээр ажилласаа халагдсан мэдсэн. Тэгвэл ажилласаа халагдсаас өмнө нэгэн өөртөө ашигтай юм хийж байгаа. Тэр ашигтай юм нь юу гэхээр нөгөө эзнийхээ хөрөнгийг өрн тарын хийж байгаагаа ерөөсөө тоохгүйгээр өөрийнх нь өртөө хүмүүс нь за чи өрөө багсаг гэд 100-ийн өртөө хүнийг 80 болгуулад дахиад 100-тай хүнийг 80-50 болгуулад ингээд өөртөө ашигтай байдлаар үйл хийчихэж байгаа. Тэгээд нөгөө ажилласаа тэр төргөөс халагдчих учраас тэгээд дараа нь харин нөгөө хүмүүстэйгээ найз болоод үлдчихэж байгаа. Тэгтэл эзэн нь энийг яасан гэж вэ? Үгүй ээ, ямар бүр даварцсан байж тээ гэж хэлсэн нь. Харин магтан саашаажээ гэж байгаа. Юуг нь магтан саашаасан бэ? Шудраг бусын эд баялгаар өөрсөдөө ан бүгдтэй бол. А юу дээр байгаа? Шудраг бус нэрвийнхаа ухаалаг үйлнийхэн төлөө гэж байгаа. Ухаалаг үйлнийхэн төлөө эзэн нь түүнийг магтан саашаажээ гэж. Өөрийнх нь өрийг нь бүр авсан басгаад байна шүү дээ. Тэгтэл ч эзэн магтан саашааж байгаа. Яагаад вэ? Үйлдэл нь байгаа. Үйлдэл нь юу гэсэн? Ухаалаг гэдэг байна. Тэгэд энэ нэгэн ёстой байгаа нэгэн шухал зүйлийг эндээс бид нар харъя. Шудраг бусын эд баялгаар өөрсдөө ан дүгттэй бол. Шудраг бусын эд баялгаар өөрсдөө ан дүгттэй бол. Нэг өсөндөө энэ нервон яг тийм хийсэн баа. Шудраг бус замаар гэхдээ юу хадсан гэхээр өөр ан дүгттэй болоод өсч байгаа. Өөртөө найз нар бодлоод авчиж байгаа. Эзнийхээ өрөө, эзнийхэн өрийг багсаж байгаа, өөрөө найз нарт болсон. Нэг өсөндөө энэ юу хэлээд байна гэхээр чи тэр хөрөнгө гэдэг зүйлийг ашиглаад өөртөө ашигтай зүйлийг бий болгоо. Тэгвэл үнийг бид нар юу гэж ойлгох вэ гэхээр мөнгө, эд хөрөнгө гэдэг зүйлийг бид нар ашиглах ёстой гэсэн. Нэг өсөндөө тэр бол бидний зорилго биш. Мөнгөний төлөө би амьдрах биш. Би харин мөнгийг бий болгосноор тэр мөнгөөр би дамжуулаад хүмүүсийг
аврах ажлыг хийх хэрэгтэй гэсэн. Хэрвээ та мөнгө байж байвал та магадгүй нэгэн илгээлтийн багийг дэмжих боломжтой байж болно. Тэр илгээлтийн баг тэр хүний таны өгсөн санхүүжилт тусламжаар дамжуулаад хаа нэгэн газар авралын зар тараагаад үнэхээр үр дүнтэй байгаа бусдад авралын мөдийг сонсох боломж гарч магадгүй. Яг үүний тухай ярьж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар ч гэсэн яг адилхан. Өөртөө байгаа хөрөнгө мөнгийг тэр бол миний эцсийн зорилго биш. Тэр мөнгийг зүгээр би харин сайн мөдөний төлөө бусдын авралын төлөө ашиглана гэсэн. Одоо өөртөө байгаа боломжийг, өөртөө байгаа эд хөрөнгө, өөртөө байгаа орон гэр, өөртөө байгаа юус одоо баялаг гэж хэлж болох. Энэ дэлхийн хувь баялаг ч юм уу, одоо хөрөнгө ч юм уу, тийм зүйлсийг харин бусдын авралын төлөө, Есүсийн амиа өгсөн тэр үн цэнтэй ажлын төлөө зориулна гэсэн. Тэгэх юм бол харин яг энэ нервтай адилхан болно бид цаашаа гэх юм. Би энэ нервыг бол хэрсүү их хэрсүү нерв гэж хэлмээр байна. Их яг мөнгийг зөв зарцуулж байгаа байхгүй юу? Мөнгө бол байдаг, алга болдог, орж ирдэг, гардаг зүйл. Хөрөн яг адилхан. Нэгэн өдөр нэг хүн маш баян байж магадгүй. Харин нэгэн цаг тэр хүн хухаа ядуу болч магадгүй. Тийм учраас өнөөдрийн байгаа байдлаар, өнөөдрийн байгаа эд хөрөнгөөр, өнөөдрийн байгаа амжилтаараа бид нар өөрсдийнхөө үнэн зөнийг үнэхээр тодорхойлж болохгүй. Харин бид нар бидний амьдралын зорилго юу байх ёстой вэ? Христийн амиа өгсөн тэр ажил л байна. Тэр нь юу вэ гэвэл таны миний бусдын аврал амь. Тэгээ би дахиад асууя. Та өнөөдөр юуны төлөө амьдарч байна? Таны амин сүнс ямар үнцэнтэй вэ? Таны хийж байгаа зүйл, таны алсын хараа зориг Христийн амийн үнцэнтэй юу? За тэгээ бүгдээрээ бидэн санд залбирая. Эцэн бурхан минь танд бид нар баярлаа. Үнэхээр та бидний амийг үн цэнтэй учраас хинж төлж чадахгүй учраас би өөрийнхөө амийг аварч чадахгүй учраас тэр төлөөсөө төлж чадахгүй тэр үнийг бид нар гаргаж чадахгүй учраас харин Есүс та амиа өгсөнд баярлаа. Есүс тэгвэл таны тэр амийн үн цэнийг харуулах амьдралаар амьдрах та бидний туслаач. Миний амьдралын зорилгыг зөвхөн энэ дэлхийн хэрэгцээгээр хязгаарлахгүй байхад харин таны амийн үн цэнийг харуулж та юуны төлөө амьдарч юуны төлөө амиа өгсөн тэр зүйлийн төлөө би амьдралаа зориулахад та бидэнд туслаач. Үнэхээр та миний амьдралыг мөнхийн үнцэнтэй байлгаж энэ дэлхийгээс бид нар явахдаа олон хүмүүсийг аварсан гэж олон хүмүүсийг аврахад нь би оролцож дэмжсэн тусалсан гэж хэлж чадхаа амьдралаа дуусгахад та бидэнд туслаарай гэсэн Есүс. Та бидний амьдралыг утга учиртай, жинхэнэ мөнхийн зорилготой, мөнхийн ач холбогдолтой болгож өгөөч гэж гуй Есүс. Есүс та бидний ядмаг амьдралаас та тэнгэрлэг дүүрэн амьдрал руу та хөтлөж өгөөч гэсэн. Зөвхөн өөрийнхөөрөө амьдарч байгаа, зөвхөн өөрийн хэрэгцээний төлөө амьдарч байгаа тэр ядмаг амьдралаас харин та бидний таны зорилгын төлөө амьдрах зүр сэтгэлийг таны зорилгын төлөө өөрийгөө зориулах шийдвэрийг та бидэнд өгөөч. Тэг үнэхээр та бидэнд хэлсний дараа хэн өөрийнхөө амийг аврахыг хүснэ өөрийгөө үс гэж загалмаагаа өгч таныг давхад та бидэнд туслаач. Есүс та бидэнд туслаач. Амен. Амен.